Англи хэлний асын зан сургалт. Сайн байцгаана уу үзэгчтэй. Жэд Англины сургуулийн англи хэлний багш Инглэр байна. Ингээд гүнзгий шатны үгсийн сангийн 10 дахь хичээл та бүхэндээ өрхөд бэлэн болж байна. Өнөөдрийн хичээлээр бид religion буюу шашинтай холбоотой үг хэллэг үзэх болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Ингээд шинэ үгсээ үздэгэ. Эхлээд бүгдээрээ шашинтай холбоотой нэр үгс үздэгэ. Эхний үгийг хамтаарай. Ritual or rite. Ritual or rite. За энэ хоёрыг хоёулаа ойролцоо утгатай байгаа. Ятлах утгатай тийм ээ. За утга нь зан үйл. Зан үйлийг ингэж хэлдэг байх юм. Альва шашны тийм ээ зан үйл. Жишээлх юм бол Many of these rituals were practiced by the people long before Christianity came to the region. За христийн шашин тийм ээ энэ region буюу энэ нутагт одоо анх нэвтэрж орж ирэхээс өмнө эдгээр одоо зан үйлийг нутгийн хүмүүс үлддэг байсан гэж сатгаар харж байна. Дараагийн үг Meditation. Meditation. За бясалгалыг meditation гэж хэлдэг байх нэ. Бясалгал. Жишээлх юм бол She found peace through yoga and meditation. She found peace through yoga and meditation. За тэр тийм ээ йог болон бясалгалаар хичээлж одоо амар амгалан олсон, дотоод амар амгалан олсон гэж сатгаар харж байна. За тэгвэл meditation гэхээр бясалгал гэдэг нэр үг байгаа тийм ээ. За тэгвэл бясалгах гэж үүлэг болгох юм бол meditate гэж хэлдэг байна. Meditate буюу бясалгах. Дараагийн үгийг хамтдаарай. Taboo. Taboo. Зя табус өвлдөг сараараа taboo гэж болох байх юм тийм ээ. Taboo. Хоёр дахь үе дээрээ өрөвлөлттэй байна. За утга нь цэртэ зүйл хариотай зүйлийг ингэж хэлдэг байна. Цэртэ зүйл хариотай зүйл нэр үгээрээ орж байна тийм ээ. Жишээлх юм бол In old days, celebrating Christmas was a taboo practice in this country. За дээр үед зус сарын баярыг тэмдэглэх нь бол хориотой юм үйл байсан, хориотой зүйл байсан гэж сатгаар харж байна. Дараагийн үгийг хамтдаарай. Stupa. Stupa. За суврагыг ингэж хэлдэг байх нь. Stupa буюу суврага. Жишээлх юм бол This monastery has 108 stupas. This monastery has 108 stupas. За monastery гэж хийд гэсэн үг аа тийм ээ. За энэ хийдэд нийтдээ 108 суврэг байдаг аа. Засаа гаргаж байна. Дараагийн үг. Charm. Charm. За та бүхэн үндсэн утгыг нь ол мэдэж байгаа тийм ээ. Үндсэн утга нь бол альваа одоо зүйлийг альваа хүнийг өөртөө татах чадвартай байхыг charm гэж хэлдэг байгаа тийм ээ. Өөртөө татах чадвар, өвдөс гэсэн үг. За charming гэхээр одоо хүнийг татах өвдөстэй гэж хэлдэг шүү дээ. За тэгвэл өөр нэгэн ондоо салаа утх нь сахиус. Сахиусыг charm гэж хэлдэг байгаа. За альва муу үйлээс одоо хамгаалах сахиус, за аз авчрах сахиус гэх мэт чинь тийм ээ. Тэгвэл жишээ өгүүлбэрийг хамтдаа амшия. Tom keeps an eagle feather as a good luck charm. Tom keeps an eagle feather as a good luck charm. За eagle feather гэхэрэ бүргэдийн үдийг хэлж байна тийм ээ. За Tom одоо бүргэдийн үдийг сахиуса болгон хадгалтгаа. Сахиуса болгон одоо өөртөө арж явтгаа гэж сатгаар харж байна. Дараагийн үг. Rosary or prayer beads. Rosary or prayer beads. За энэ хоёр үг хоёулаа эрхийг ингэж хэлдэг байна. За эрх эргүүлэх гэж ярьдаг шүү дээ. За хоёр дахь үгийн хувьд бол prayer beads гэдэг нь prayer pray гэхэрэг одоо мөргөх, залбирал үлдэх гэсэн утгатай байгаа. А харин bead гэхэрэг одоо бөөрэнхий зүйлийг bead гэж хэлдэг байна. За тэгвэл эрх одоо бөөрэнхий байдаг учраас prayer beads гэж хэлдэг байна нэ. Жишээ үйлбэрийг хамтдаа уншъе. I bought a rosary for my mother. За би ээжтэй эрх авч гисэн гэж байна тийм ээ. За тэгвэл энэ үйлбэрийг өөрөөр I bought prayer beads for my mother гэж хэлж болох нэ. Ингээд дараагийн үгийг хамтдаарай. Mantra. Mantra. За утга нь мэн мэгцэн. Мэн мэгцнийг mantra гэж хэлдэг байна. Жишээлх юм бол a mantra is sometimes used for meditation. A mantra is sometimes used for meditation. За заримдаа тийм ээ бясалгал хийхэд mantra буюу мэн одоо уншдага, мэн мэгцэн уншдага гэсэн утгаар орж байна. Дараагийн үгийг хамтдаарцгаая. Superstition. Superstition. За мухар цэсгийг superstition гэж хэлдэг байна нэ. Жишээлх юм бол There are several superstitions about the cat.
For example, if a black cat crosses your path, you will have bad luck. За мууртай холбоотой хит хитэн мухар цэцэг байдгаа гэж байна тийм ээ. Жишээлх юм бол хэрэв муур одоо зам хөндлөн урдуурчин гарах юм бол муу зүйл тохиолдоно. Чамд одоо ямар нэгэн муу bad luck буюу муу зүйл тохиолдоно. За тэгвэл үүнийг бүгдээрээ superstition буюу мухар цэцэг гэх юм тийм ээ. Ингээд бүгдээрээ үдсэн үгсээ баттгаад хамтдаа нэгэн дасгал ажиллая. Та бүхэн дараах зураг болон бичлэгийг үзээд тохирох хувилбарыг сонгоорой. Ингээд эхний бичлэгийг хамтдаа үздэгээ. He is performing A. A stupa, B. A ritual. За та бүхэн тохирох хувилбарыг сонгосон байх. Тэгвэл хамтдаа зөв хариугаа шалгацгаая. Ан бичлэгэн дээр энэ хүн одоо ямар нэгэн шашны зан үйл үлдэж байна тийм ээ? Ид хэрэгслээ гаргачихсан ямар нэгэн зан үйл үлдэж байна. За тэгвэл зан үйлийг a ritual хэлж байгаа шүү дээ. He is performing a ritual. Боё би хувилбарц байх нэ. А харин A хувилбар дээр stupa гэж байна тийм ээ? За stupa гэхээр суврах гэд октоор утгатай байгаа. Дараагийн зургийг хамтдаа харъя. What is it? A prayer beads, B taboo. Хариугаа хамтдаа шалгая. За энэ зурган дээр эрх гарч байна тийм ээ. За тэгвэл эрхийг бүгдээрээ prayer beads гэж хэлж байгаа. Prayer beads буюу A хувилбар. За байх нэ. За харин B хувилбар дээр taboo гэхээр одоо хориотой зүйл, зэртэй зүйлийг ингэж хэлж байгаа тийм ээ. Ингээд дараагийн бичлэгийг хамтдаа үзье. Is being chanted. A mantra, B a ritual. Хамтдаа шалгацгаая. За энэ дээр бол оо 8 нэгдсэн уншиж байна тийм ээ. За тэгвэл 8 нэгдсэн уншихыг 8 нэгдмиг a mantra гэж хэлж байгаа шүү дээ. Тэгвэл a mantra is being chanted. Шилхнэ. Дараагийн зургийг хамтдаа харъя. What are they? A charm, B stupas. Зураг хамтдаа шалгая. За энэ зурган дээр бол одоо суврагнууд, суврах харагдаж байна тийм ээ. За тэгвэл суврагыг бүгдээрээ stupa гэж хэлж байгаа. Stupa буюу B хувилбар. За харин A хувилбар дээр charm гэж байна тийм ээ. Charm гэх юм бол одоо ямар нэгэн сахиусыг charm гэж хэлж байгаа шүү дээ. Ингээд дараагийн өгүүлбэрийг хамтдаа харъя. If the bottoms of your feet itch, you will make a trip. What is it? A taboo, B superstition. Зөв хариултаа хамтдаа шалгая. За, ийч хэрэг захтнах гэсэн үг байгаа тийм ээ. За, хэрвээ одоо гүлийч нь бол захтнах юм бол you will make a trip буюу хол явна гэж байна тийм ээ. За, тэгвэл энэ маань superstition буюу мухар цэцэг байх нэ. Superstition буюу мухар цэцэг. Дараагийн зургийг хамтдаа харцгаая. What is he doing? A meditating, B performing a ritual. Зөв хариугаа хамтдаа шалгая. За энэ зурган дээр энэ лам бол бясалгал хийж байна тийм ээ. За тэгвэл бясалгал хийхийг meditate гэж хэлж байгаа шүү дээ. He is meditating буюу A хувилбар зү байх нэ. Харин performing a ritual гэх юм бол ямар нэгэн зан үйл үлдэх гэсэн утгатай алчхан тийм ээ. Үзэгчдээ гүнзгий шатны үгсийн сангийн 10 дахь хичээл та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Ингээд дараагийн шинэ үгсийг үзэхээс өмнө та бүхэн үгсийн сангийн мэдлэгээг шалгаад шашинтай холбоотой дараах хүмүүсийг зургтай нь холбоорой. За ингээд хамтдаа эдгээр үгсийнхаа утгыг ярилцгаая. Та бүхэн өөрсдөө шалгаад холбосон байхаа. Ингээд эхний үгийг хамтдаа харъя. Мак. Monk. За, лам хүнийг monk гэж хэлдэг байх нэ. Monk буюу лам. Хоёр дахь үг. Priest. Priest.
буюу Санмартин. Санмартиныг priest гэж хэлдэг байх юм байна. За тэгвэл ихэвчлэн одоо христийн шашинд priest гэж хэлэх нэ. Санмартин. Дараа чи юу? Нан. Нан. Буюу та бүхэн авч байна. Гилмаг нан гэж хэлдэг байх юм тийм ээ. Гилмаг. Дараа чи юу? Preacher. Preacher. Буюу намлагч. За энэ үгийн хувьд бол preach хэрэг үндсэн үг нь preach гэдэг үг байгаа, үүлэг байгаа. За preach хэрэг ямар нэгэн одоо номлол айлдах, сургаал айлдах гэсэн утгатай байгаа. За тэгвэл preacher гэдэг ER залахаараа тухайн номлолыг айлдаж байгаа, сургаал айлдаж байгаа үнэн буюу номлогчийг preacher гэж хэлдэг байх нэ. Дараа чи юу? Pilgrim. Pilgrim. За энэ зургийн дээр бол одоо яг аялж байгаа хүмүүс байна тийм ээ одоо уул руу авираад одоо аялж байгаа ч юм уу хүмүүс байна. За тэгвэл утх нь ямарваа нэгэн шашны одоо ариун газар руу яа одоо очихоор аялж байгаа хүмүүс буюу бадарчин одоо мөргөлчдийг pilgrim гэж хэлдэг байна. Pilgrim буюу бадарчин мөргөлчин. Ингээд эдгээр үгсээ дахин нэг баттан хамтаарай. Monk. Буюу сам. Priest. Санвартан. Нан. Гилма. Preacher. Номлогч. Pilgrim. Бадарчин, мөргөлчин. Ингээд үргэлжлүүлээд шашин шүтлэгтэй холбоотой үг хэллэг орсон өрмөц хэлц үздэгээ. Ингээд эхний өрмөц хэлцийг хамтаарай. As poor as a church mouse. As poor as a church mouse. За, church mouse буюу тийм ээ, сүмийн хулган шиг, яг л сүмийн хулган шиг ядуу байх гэж байна тийм ээ. Тэгэхээр нэг ясанда extremely poor буюу их ядуу, тун ядуу. Үнийг as poor as a church mouse гэж хэлдэг байна. Тэгвэл жишээ үйлдэлийг хамтдаа уншъя. He was as poor as a church mouse, but now he is one of the richest men in the world. За, тэр өмнө нь одоо маш ядуу байсан тийм ээ, тартагтай тулсан юм ядуу байсан. За, харин одоо энэ хүн дэлхийн хамгийн баян хүмүүсийн нэг юм а гэсэн утгаар гарч байна. Дараагийн өрмөц хэлцээг хамтдаарай. In seventh heaven. In seventh heaven. За энэ үгийг өрмөц хэлцээг шууд одоо орчуулах юм бол 7 дахь heaven буюу 7 дахь одоо divagent байх гэсэн утгатай байна тийм ээ. За тэгвэл найруулж орчуулах юм бол ад жаргалтай, баяр хөөртэй байхыг ингэж хэлдэг байна. Жишээлх юм бол he has been promoted. Now he is in seventh heaven. За promote гэхэр тушаал дэвших гэсэн үг байгаа тийм ээ. За тэр одоо тушаал дэвшсэн. Тийм учраас in seventh heaven буюу маш их баяртай байгаа, бүр сэтгэлэн давталсан байгаа гэж байна. Дараагийн өрмөц хэлцээг хамтдаарай. Speak of the devil. Speak of the devil. За devil гэхэрэ чөтгөр гэсэн үг байгаа шүү дээ. Тэгвэл энэ үгийг шууд одоо орчуулж болно. Чөтгөрийг дуусгаар. А бид нар ядаг шүү дээ. За чөтгөрийг дуусгаар гэж одоо батаа ороод ирлээ. Дорж ороод ирлээ гэх мэт чинь тийм ээ. За тэгвэл жишээ өгүүлбэрийг хамтдаа уншъя. Oh, speak of the devil. There he comes. За чөтгөрийг дуусгаар гэж тэр яг ороод ирлээ гэж байна тийм ээ. Дараагийн өрмөц хэл. Blessing in disguise. Blessing in disguise. За бид нар blessing гэдэг үгийг маш сайн мэднэ тийм ээ. Одоо юрөөл сайн сайхан зүйл гэсэн утгатай байгаа. А харин this guys гэхээр одоо дүрээ хувилах, зүсээ хувилгах гэсэн утгатай байгаа. Та бүхэн дуудлагыг сараарай. This guys гэж уншихгүй байна тийм ээ. This guys. This guys. За тэгвэл шууд одоо үгчилж орчуулах юм бол blessing буюу одоо сайн сайхан зүйл, тухайн сайн сайхан зүйл одоо зүсээ хувиргаж ирэх гэж байна тийм ээ. За тэгвэл монгол хэлэнд байдаг үгтэй дүүцэлх юм бол сохорсон биш завшив гэж орчуулж болох нэ. Сохорсон биш завшив. За нэг муу зүйл оллоо. Тэгвэл одоо тухайн муу зүйл одоо сайнаар эргэх гэж бодохтой байх юм тийм ээ. Тэгвэл жишээ өгүүлбэрийг хамтдаа уншъя. Tony's motorcycle accident was a blessing in disguise because he got enough insurance money from the other driver. За энэ Tony гэж хүн мотоциклны одоо ослолд орсон байна тийм ээ. Мотоцикл нь одоо мотоциклоо одоо мөргүүлсэн. За тэгвэл энэ зүйл нь одоо сохорсон биш завшив гэжийн үлгэр болсон. Тэгэхээр ягаад тэгэхээр тэр хүн нөгөө нэг жолоочосоо хангалттай хэмжээний даатгалын мөнгийг бол авч чадсан гэсэн утгаар гарч байна тийм ээ. Ингээд эдгээр өрмөц хэлцээ хамтдаа шалгаад нэгэн тасгалыг ажилтгаая. Та бүхэн дараах зургийг хараад зааны оронд тохирох үгийг нь хүчжээрэй.
заман тухайн өргөмц хэлцээхээ утгыг нь санан AB гэсэн хуулбараас тохирох утгыг сонгорой. Ингээд эхний зургийг хамтдаа харцгаая. Speak of the A. The person being mentioned suddenly appears. B. Criticizing someone. Зөв хариултаа хамтдаа шалгацгаая. За энэ зурган дээр бол төчтгөрийн зураг буюу devil гарч байна тийм ээ. За тэгвэл тохирох өрмөц хэлц маань speak of the devil гэж хэлэх нэ. Speak of the devil. За харин утга нь A хувилбар буюу the person being mentioned suddenly appears. За mention гэж дурсах гэсэн үг тийм ээ. Тухайн дурсаж байгаа тухайн ярьж байгаа хүн нь гинт гарч ирэх гэсэн утгатай байгаа шүү дээ. Төчтгөрийг дурсахаар. За харин B хувилбар дээр criticizing others гэж байна тийм ээ. Criticize хэрэг бусдыг шүүмжлэх гэсэн утга. Тэгэхээр энд бол ямар нэгэн шүүмжлэх гэсэн утга юмдөө байхгүй. Ингээд дараагийн зургийг хамтдаарай. As poor as a mouse. A. Weak person. B. Extremely poor person. Зөв хариугаа хамтдаа шалгая. За бүгдээрээ as poor as a church mouse гэж хэлдэг шүү дээ. As poor as a church mouse. За утга нь харин би хэлбэр буюу extremely poor person. За маш ядуу одоо тартагтаад болсон юм ядууныг as poor as a church mouse гэж хэлж байгаа. Дараагийн зургийг хамтдаарай. Blessing in A. Misfortune unexpectedly turns into good fortune. B. Be optimistic. Ингээд зөв хариугаа хамтдаа шалгая. За, blessing in disguise гэж хэлэх нэ. Blessing in disguise. Боёо, сохорсон биш завшив, тийм ээ? За, тэгвэл AB гэсэн хувилбараас бүгдээрээ A хувилбарыг сонгох нь зөв байжээ. Misfortune unexpectedly turns into good fortune. Буюу аливаа одоо азгүй муу явдал одоо сайн зүйл болж эсэргээр эргэх. Буюу сохорсон биш завшив. Дараагийн зургийг хамтдаарай. In seventh A. Imagining about good things. B. Extremely happy. Ингээд зөв хариугаа хамтдаа шалгацгаая. За, in seventh heaven гэж хэлж байгаа шүү дээ. In seventh heaven. За, харин утга нь extremely happy буюу тун их одоо маш их баяр хөөртэй байх, маш их аз жаргалтай байхыг ингэж хэлж байгаа. Ингээд өнөөдрийн хичээлээр бид religion буюу шашин шүтлэгтэй холбоотой үг хэллэг үзлээ. Та бүхэн эдгээр үгсээ давтаж өдөр тутмынхаа амьдралд ашиглаж байгаарай. Гүнзгий шатны үгсийн сангийн 10 дахь хичээл энд хүрээд өндөрлөж байна. Хичээлдээ өдөртөө оролцож анхаарлаа хандуулсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай.